Үе мөчний өвчлөлөөр шаналж буй мөн үений өвчнөөс урьдчилан сэргийлж буй та бүхэндээ Солонгос улсын Жимо брендийн үе мөчний шингэн болон эмчилгээний халуун тосыг та бүхэндээ танилцуулъя. Үений шингэн маань 100% ургамлын гаралтай 99-ны 71%-ийн хүнсний хөхөр орсон байдаг. Хүнсний хөхөр маань хүний биеийг бий болгогч 8 том элементийн нэг гэж үздэг тул бүтэн биений цусыг шингэлж, цусан дах холестеринийг бууруулж өгөхөөс гадна үе рүү орж байгаа хялгасан судсыг тэлж, үений өрөвслийг намдааж өгж, үений мөгөөрсийг зөөлөж өгдөг. А ингэснээрээ хоолойны ангийн болон бурчилиоз, тулын өвчлөлүүдийн үед үүсдэг бүх үений өрөвслийг намдааж өгч, зовиурыг бууруулахаас гадна яс илүү ургаж байгаа яс, хөлийн уланд ургаж байгаа яс, мөн хүзүүний шохоожилт, нурууны шохоожилт, нурууны ясны гэмтэл гэх зэрэг бүх төрлийн үе мөчний өвчлөлийн үед хэрэглэх болно. Мөн хавсарч үе мөчний халуун тосыг хэрэглэснээрээ маш хурдан хугацаанд үений өвчнөөс салахаас гадна халуун тосонд маань орсон орц найрлага болох MSM, тэмээн хяруулын тос, хүнсний хүүхэр, сувдан дун, глюкозамын зэрэг орц найрлага маань нурууны үе мөч өвдөгний шингэн нөхөж, өрөвсөл дарах, мөн зангирсан булчин сулалж тайвшруулах, хуян хөших зэрэгт гайхалтай сайхан үр дүн гаргадаг байгаа. Спортоор хичээлж байгаа хүмүүс маань мөн хавсарч хэлснээрээ үе мөчөө 100% хамгаалах бүрэн боломжтой гэж үздэг байгаа. Өсвөр насны хүүхдүүд маань хүртэл хэрэглэх бүрэн боломжтой гайхалтай сайхан үе мөчний цогц бүтээгдэхүүнээ та бүхэн авч хэрэглэцгээгээрэй.